Хилчин хүү, чи нэг унш та. Маршал хүндэтгэлийн танхим гэнэ. Хоёулаа орж сонирхох уу? Тэгье. Энэ киноноос үзэж байсан өрөө шиг гоё юм аа. Аха, маршалууд гэж цэргийн хүний хэлдэг гэсэн. Цэрэг хүний хамгийн том цол гэнэ. Тийм ээ. Монгол гурван цолтой маршал цолтой хүн байдаг гэсэн. Тэгэхээр цэргийн хүн болгон маршал болох боломжгүй. Шалгуур өндөртэй цом цол юм гэсэн штэ. За, би гарлаа. Машин бэлд. Би маршал шиг харагдаж байна уу? Тийм байна. Цэдэнбал, Чойбалсан, Дэмэд гэдэг гурван л мундаг хүн маршал цолтой болсон юм байна лээ. Тэгснээс өнөөдөр Монгол цэргийн баярын өдөр гэж чи мэдсэн үү? Мэдсэн. Энэ өдөр цэргийн тангараг өргөж мөрдөс дүүсэн хүн бүхэн баярладаг өдөр гэж ээж хэлсэн. Тэгвэл хоёулаа цэрэг ахиш нартай мэчилгээ дэвшүүлэх үү? Тэгье. Чи нэг шүлэг уншчихаач. Өвлийн жавар үчээч зуны агим халамж эх орныхоо дархан хилдээ манан мордог эрэлхэг хэлчин хамгийн та үрс биднийхээ бахархал юм шүү. Сүүгээ өргөөд үлдэхдээ сүлсэн залбирч эх орноо даатгадаг энхрийн үрс биднийхээ бахархал болсон элдвэрлээ ээж хилчин бүсгүй та биднийхээ хайр юм шүү. Та бүхэндээ Монгол цэргийн өдрийн баярын мэнд хүргэе.